таны хөдөлмөрийн та орж ирээд одоо баахан тайлбар хийдэг хөөх. Ер нь одоо нэмц цагтаа хийдэг юм аа л хийж. Энэ банкны хороон дарга чамд хаваас гэж баг агтцсан байхгүй. Тэг чин дахиад эднийг шалгаруулдаг комиссийн дарга болно. Илүү шунал хүнийг дандаа алдаг байхгүй юу? Ямар ч бас миний хэлнэ.